Эдгээр нүүрс хөтөлбөрийн зохицуулагч болсон ганц өхнөр толбогдох хэрэгний хяналтын шатны шүүх хурал өнөөдөр дээд шүүхтэр болж шийдвэр гаргалаа. Хяналтын шатны шүүх хурлын танхимын тэргүүнээр уран цэцэг шүүхч ажилласан бол шүүхчээр Бат Эрдэнэ, Батцэрэг, Хосбаяр, Цогтнор ажилласан байна. Шүүх хурлын эхэнд шүүгдэгч ганц өхний өмгөөлөгч Баасандорч бичгээр тавьсан хүсэлтийг шүүх бүрэлдэхүүн авч хэлэлцсэн. Өмгөөлөгч Баасандорч хоёр хүсэлт бичгээр илэрхийлжээ. Өөнд ганц өхийг шүүх хурлд бичлэн оролцуулах, проектор ашиглаж гомдлон тайлбарлах боломж олгоно гэсэн хүсэлт тавьсан байна. Шүүх бүрэлдэхүүн хэлэлцээд хүсэлтийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн хэрэгэ хяна хэлэлцсэн шүүх бүрэлдэхүүн шийдвэрээ дөнгөж саяхан танилцууллаа. Нягтлан мөнгөнд байгийн хэрэгээ хэрэгсэхгүй болгож цагаатгах, даваа хүүгийн төрийн албанд ажиллах эрхийг нь 2 жилээр хасаж 6 сая төгрөгийн торгууль ноогдуулан суллах, ганц үхэн улс төрийн албан тушаал хашиг эрхийг 4 жилээр хасаж энгийн дэглэмтэй хорих ангид 3.6 жил хорих шийдвэрийг гаргаад байна.